Эгэл олон учрлууд, эгэл жирийн мөрөөдлүүд бидний хувь тавиланг бүтээдэг. Эрх чөлөө, тусгаар тогтнолын бэлэгдэл Эрдэнийн алтан соёмбот багнаас их хорон эхэлдэг. Эрдэнэт сүргийн хэн захад эрхэд малчны хүү алсын барааширтээд их хорны цэрэг болох алс холын бодол думбана. Их хорон, эрх чөлөө, эрхэм нандин бүхнийхэн төлөө эрлэхэг зогсох түнд их цэргийн дарга болох ирээдүй хэтийн хүсэл бий. За миний дүү сургуульд ороод онц сайн сурна шүү. Онц сайн сураад цэргийн хүн болоорой. Тэгээд одоо тэгэл энэ би нэ цэргийн лгснээрээ тэгэл тэрчгтэрсэн. Тэрэндээ би алдаагүй л ойлгодог өөрийг. Улаанбаатарын бахархал нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор зэвсэгт хүчний бэлтгэл хурандаа хэд профессор Зундын бүрэгдэрж оролцож байна. Тэгээд 3 мөрөөдөл байсан, гуруулаа би хэлсэндээ багш болъё гэсэн багш болсон. Офицер хүн болъё гэсэн офицер хүн болсон. Сайхан гэр бүлтэй байя гэсэн сайхан гэр бүлтэй болсон. Тэмний тавьсан зүйл гуруулаа би хэлсэн. Цэргийн хүн гэдгийн цаана цур ганц хүн байдгүй. Эгэл цэргийг хурандаа болгодог хайны жил үр хүүхдийн өмг төшиг хайр инрэл байдаг.